За, hi guys, бүгдээрээ сайн уу? Тэгээ өнөөдөр хэдүүлээ болохоор айгүй стресстэй байх би. Би ер нь л нэг аймар тэвчээртэй хүн биш. А бас тийм ч аймар тэвчээргүй ч хүн биш. Тэгээд энэ болохоор ер нь бол нэлээд rage bait төрлийн хөөрхөн тоглоом юм шиг байна. Тэгээд за эхлээд бар аваад оо оо Оо, энэ автахгүй юу? Үгүй. Одоо надад өөр хүрх юм байхгүй болцсон уу? За, одоо энэ урт юугаа аваад энэ ч юу лээ? Сэрээг аваад. Оо, энэ варыг хагалчих гэсэн чинь энэ вар ч хагарахгүй байна уу? За. Энэ гэхдээ ямар сонин хоёрын хооронд урттай сэрээ вэ? Extra long mong гэж ерөөс ядаж нэг 3 м байдаг одоо тий? Аа. Аа. Оо, сандал маань тэглээд наа за байж. Сэрээ маань эргэж өөр талаараа арай баригдахгүй юу? Яг энэ талаараа юм уу те? За байж, тэгвэл би яг ингэж л хөдөлж чадах юм уу те? Аа. Одоо энэ вар яагаад хагарахгүй байгаа юм бэ? Чулуу юм аа ши. Ямар аймар далаацтай хүрчүү сай. Би ялахгүй мэн өө. Өө, зайлвал би одоо шидээ шидээд энэ юм уу? Ингээл болоо гэж юу? Өөрөө хагарч чадах. Үгүй. Аа. Оо. Оо. Аа. За, одоо энэ хамаагүй ер нь сэрээгээрээ л гусаа шийдлээ. Come on, come on, come on, Элви. Ой, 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 ой. Оо. Оо. Ой, яна яна унда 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 за яж гараа. За, одоо шууд алив. Оо! Йоо! Йоо! Та нар намайг ясандаа ямар аймар баяртай байгааг мэдэж гин үү? Би энэний өмнө бараг 7 удаа тоглож үзсэн. За. Би явж унтлаа. Би болчихжээ. За. Баяртай..